The end? За юу сахан. Өнөөдөр хэдүүлээ. Нэгэн гоё бичлэг хийх байна. За ерөнхийдөө бол Minecraft baby mod за. Миний нэг baby mod бичлэг байгаа бүр амар хүзэл тавцсан. Би надад татчих гадэ шүү. Тэгээ тэр бичлэг амар хүзэл тавцсан болохоор part 1-ийг хийцгээе. Тэгээд эхэлцгээе. Baby mod байгаа за. Одоо юм baby mod юм бүр ингээд мангар олон онцлогтой. Мэдж байгаа та бүхэн fall damage ахгүй бас нэг гоё юм одоо би та бүхэнд харуулъя. Үнэ шиг fall damage ахгүй. Тэгээ ингээд одоо сэтэн штэ. За ингээд энэра ghost I see you trying to swim. Hey, here is a boat instead. Бурхан ингээд ээ миний хөө чи живхгэд байгаа чи сэлгэхэд байгаа юм шиг харагдаад байна. Миний хөө зав аваа ингээд өгдөг. Гоё сайхан сэтгэлтэй. Тэгээ бас жаргасан л да тий. Тэгээд өөр болохоор айгүй гоё юм байгаа. Одоо жишээ нэг мод авч штеп. За би танд харуулъя. Crafting table болоод за ингэ тавиад. За одоо жишээ нэг штеп. За ингэ stick. За одоо жишээ нэг pickaxe штеп. За ингэ хийчлээ. Айнара энэ чан тара энэ шууд юм амар энэ чан болчихчих юм. Йоо энэ юм амар. Ийм амар болчихчих байхгүй. Нэг гоё юм байхгүй. Бас нэг давуу тал. За тэгээд өөр одоо baby mod-ийн давуу тал нэг юм бол зааж ингэдэг юм аа. Бас нэг би stone болох хэрэгтэй. Тэгэхгүй. Энэ lava байгаа шүү дээ. За одоо жишээ нь шүү дээ. Тэгэхгүй. Энэ lava байл за ойртон зөөё. Ой. Эе нара. Чуу нэг obsidian болчихдаг. Аа, ингэ л obsidian болчихдаг. Ингэ юусоо ингэ шатч матна гэсэн байхгүй юм гэж бас. Тэгээд ингэ аа хурдугаад энэс ингэ гол нь ухах юм бол ингэ юу ч гарчихж болно. Ямар ч одоо ийм төрөл гарч ирж болно. Одоо ингээд оор гэх юм да. Ямар ч төрөл гарч ирсэн ч болно. Тэгээд одоо жишээ нь ингээд дүүл одоо netherite шууд болгож болно гэсэн үг. Одоо ингэж болно гэсэн үг. За алтан англээ. Яа англээ. За ингэ гур хийчих чарч. За тэгээд smithing table хийчи. За ингээд шууд ийм амархан нараа ийм амархан амьдрал бол үнэхээр easy ингээд амар энэ чат болчих. Тэгээд ийш орлоо шууд ингэж тавилаа. Энэ яар чинь одоо ингээд хийгээл бүх сэлэн мэлэм хийгээл тэгэл арм хийгээл ингээд ийм амархан baby ч одоо baby mod шууд юм аа. Одоо бүх юм нь easy. Мэдээж хүүхэд бол уусаа багасаал ээж аавын ээж аав нүсгдэг юу чинь шаардлагагүй жаргалтай байдаг болохоор ингээд харагдаж байна. Йой. Төчих гэж. За. Би бүр ингээд мартчихжээ. Зүр ингээд болоо штий. Ээ, ингээд ардаа. Зэний хайчид үү? Хэрэггүй. За ингээд бүх юм netherite болчихлоо. А бухаар мөр болсон тий. Би чинь фул ээ нара. Ингич дөө. Мэдээж бас юуны тул 3 дамд үлдлээ. Гэтэ. Тэнгүүтэ гэтэ. За тэгээд мэдээж бамба бас юм шүү дээ. Тимээ минийхөө за ингэж ич. О бас ин чаттай. За nice. За эдл айтэн дөө хайна. За эдрийг юу нэ хайчих дөө. За одоо шууд эндээсээ баг авчих юм шүү. Тэгэл баг нэдр очих юм шүү бай. За. Оо надад нөө материал нь алгаа. Яаж гяж гравл болох вэ? Ой энэ гравл шүү. За нэг хүчтэй дүү. За оо энэ үрт энэ чад тань за. Guys easy там. Гэл там орчих. Оо биш та. Аа ингэдэг хөхгүй одоо арал. Нэр ингэдэг нэг юм мартчих. Мобууд нь шүү дээ. Над руу таарчдахгүй хараа шууд өхөн. Аа харж байна уу? Над руу харлаа л шууд өхөн нэра. Аа. Аа.
Эндер мэнд үхэн шууд ингээд ийм шууд эндер бэрдэх шүү дээ. Ийм амархан. Хөрөн ал луу гэсэхтэй гоо амархан одарч. Ингээд хүчнэ. Нэг алдтаа. Тэгэд ингэдэй. Одоо амтэн байхгүй бол одоо моб биш моб гинэ. Амтэн маа штэ иддэг. Тэдрийг алгууд төрдөг. Тэгэж. Тэгэд тэр нэг гоё амтэн дээлтэй. За тамар урцгаа. Яаж фортрес болно доо? The fuck? Ui. Унара. Шууд нэтэлд орсон ч надаа. Энэ хоёр байсан. Хоёр шиг энэ дэр амзуу энэ дэр перл тэгээ нэг IF энэ дэр тэгснэ Blaze rod гэчих юм. Оо за за. Оо за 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 ингээл бөнөрөө. Шууд энэ портал явчих юм. Оо амдрал чи ийм easy юм. Аа явч. Хашив хашив. Ийш юмш. Ком ком ком. 6 and a half hours later. Усан доор бэ гэж байх уу? О. Fuck. Ямар ч олцоод гэдэг. Оо. Guys. Үрид ирсэн. Задирчих. Гэнэст олцно гэж байх уу? Одоо яаж олно вэ? Олохгүй зоон доо. О. Hey guys, биш guys гээд уучлаарай. Биш уучлаарай. Биш уучлаарай л да. Guys, олсон. Данч идэх юмгүй байна гэж хацаа яхаа хав. За. Уу. Энэ ч нэрээ Blazer болох шүү. За, тэнгүүтээ. Тэгээ сайхан. 4 12 болох хазаа. Уу. Уу. За шууд. Нүсгэж. Барилаа. За. Guys. Йой. The end. The fuck. Сая хардаа би ингээд төрсөн ихгүй. Чи гарч ирсэн чи луу шууд ингэ өгцсэн. Oh my god. What the hell bro? За одоо ахи гарч. Дахи гарч. Яа, харсан уу? Оо, guys, ингэ лог өндөрт болцсон. Тэр цаана энэ сити өндөрт. Өө. Өө. Таны руу марахгүй шүү. Ар мар дууд өө. Ком ком ком. Ком өө. Оо, тэр жаргаж штэ. Йо, тийш нисэх юм шиг баг. Оо, за. За, бөөнөрө буцацгаа. Пү, ийм амар юм бисэн те. Оо, за. За, ингээл төгсгөл. Life is easy, baby mode is easy. You know, яаж ч хүүхэд юм да. Хүүхэд юм да. За, бид төрдөгтөө ирсэн. За, guys, та нар харж байгаачлан. Baby mode бол ийм easy. Эй, их нутаг засгүй орон дэрлээ. Эй, хэлөө гахаа нуу за одоо харж байна. Ингээд дахиад энэ харсан уу? Эй, дахиад төрчих нэраа. Ингээд
амтан дээлтэй амтан өрөгдөн гэж байхгүй. Заа идэцгээе ёо, сангимсаал бүр. Сангимсаал идмээр исэн маа. Янара. Тартим амрах. Кэпу одоо амтан дээлтэй амтан өрөгдөн гэж байхгүй. Ингээл сахам. Хязгааргүй махтай ингээл би шатахгүй. Бэйб мод ийм л хийзээ манахаа. За за тэгээ гайз, энэ бичлэг дууслаа, таалагдсан бол та бүхэн лайк, сабскрайба дараараа, тэгээд энэ бичлэгийг хүмүүс шеэрлж үзүүлээрэ, тэгээд иймэрхүү байна. За тэгээд өөр юу байх вэ? Тэгээд баяртай. Баяртай.